За, сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр болохоор би мейкапны юмаа танилцуулах гэж байгаа. Мэдээж би энийг өөрөө хийсэн. Энэ бас скотч скотч гээд нэлийн цаг орсон. Би энийг 6 хийж байсан. Одоо би 7 учраас нэг жилийн өмнө хийж байсан. Энийгээ би та нарт танилцуулах гэж байна. Unbox. За, та нар хараарай, би угаасаа мэдж байгаа болохоор та нар эхлээд харчих заа юу. Би мэдж байгаа, би мэдээж өөрөө хийсэн учраас. За, энэ одоо энэ багс шүү. Харсан уу? Тэгэхээр яг ийм юм, энэ одоо ингээд мэдээж тэн мэн блаш маш нар. Энэ болохоор ингээд толь байгаа. Жинхэнэ биш шүү. Толь байгаа. Энэ бол багс. За, ингээд за энэ ягаан өнгийг ингэлээ гэж бодоход одоо би ингээд нүрээ бодно. За, баярлалаа.